За бүгдээрэнд нь орой минь сая миний утасны батарей суучихгүй юу болов амарчсан тэгэл гинтхэн тасарсан. За ингээд эргээд нэг утсаа жаахан цэнгэлчлээ. За одоо бол ингээд оройн 5 цаг өнгөрч байна. За сквадрын талбай дээр бол ер нь нэг 4-5 мянган хүн цугласан байхаа. За хүйтэнч болж байна. Ингээд хүмүүс бол улсын онцгой комиссийг огцор за тэгээд бас эрүүл мэндийн яам огцор иймэрхүү шаардлагуудыг тавьж байна. Гадаадд байгаа иргэдээ аваач гэж ярьж байна. Тэ. Энд бол өстой олон хүн цугласан байна орхи. За тэгээ би яг 2 цаг 30 минутын үед л энд ирсэн болов уу гэж өөрийгөө бодож байна. Тэ одоо ингээд нийт энд бараг 2 цаг илүү болж байна. За өдөр бол сайхан дулаахан байсан. Тэгээд ер нь бол далайд тусал нэмэр гэж энэ олон хүмүүс тус нэмэр болъё. Тэмцэлтэн ч гэсэн нэг ч гэсэн хүн нэмье гэж бодож ирлээ. Тэгээд гадуур одоо хүмүүс маш их машин зашин чигнаалдаж бас эв санааны нэгдлээ илэрхийлж байна. За хүмүүс бол бас лоозон бариад янз бүрийн бичиг бариад гадуур явж байна лээ шүү. Тий. За ингээд ерөнхийдөө бол жаахан хүүтрэх тийшээ хандаж байна. Тий. За яг одоо би энд 2 цаг гаруй зогслоо. Жаахан бэлтгэл муутай гарч ирсэн учраас доороосоо хөл дарах тийшээ хандаж байна. Гар мар бас даарж эхэлж байна. Яг уу тэгээд эндээ ингээд хүмүүс тань болоод тэмцэлтэн нэмэр болоод лайв хийгээд далайд тусал нэмэргээ зогсож байна ахна. Бас олон хүн ирсэн шүү энд тий. Тэгээ бүгдээрээ сайхан хашгирсан. Огцор гэж хашгирсан. Эрүүл мэндийн яамныхныг огцор гэж хашгирсан. За одоо тэгээд буруу зөрүү одоо шийдвэр гаргаж байна. Орлогогүй боллоо. Бизнес хаалаа. Тэрийг нь одоо зогсоо гэж хашгирж байна. За бас хүмүүс гадаадд байгаа монголчуудаа аваач, хилээ нэгээч гэж бас тийм санаа бодолтой хүмүүс их байна. Хүмүүс бол их байна шүү. Одоо энэ сүүлдээ тэр тийшээ цуглаад авах шиг байна те. За ингээ миний утасны батарей суувал та нар бас битээ буруугаар бодороо эргээд утсаа цэнэглэнэ ахын те. Маш удаан лайв хийсэн болохоор одоо бас утасны батарей суух тийм бас гарч ийн лээ шүү. За ямар ч байсан ингээд залуучуудаа те бие биенээ дэмжиж зөв юм дээр дэмжиж зоригтой ирж бас тэмцэж явахгүй бол болохгүй шүү. Энд бол одоо бас энэ хүүтэнд бас олон хүн ирсэн. Энэ хүмүүс бас нэг тийм явах шинжгүй юм шүү тий. Байгаад л энэ тий. За тэгэл гадуур энэ тойрч явж байгаа машинууд бас маш их юу хийж байна, сигналдаж байна тий. Бас одоо дохио өгж байна тий. Ахын арай болоог нь лайв хийж байна. Чи юуных юм бэ дөө? Би зүгээр хоороо блог хийж байгаа. Хоороо блог хийж байгаа залуу байна гэн. За асуу юм дөө. Юу асуух юм? Энэ тэмцлээс ямар үр дүн хүлээж тэмцэж байгаа вэ? За ямар ч байсан одоо энэ ковидтай холбоотойгоор хүмүүс маш их орлогогүй, бизнесгүй, дампуурж одоо өрөнд баригдаж ажилгүй юм болж байна тий. Тэгэхээр энэ бол одоо нэг онцгой комиссийн маш буруу шийдвэрээ. За мөн хүмүүс одоо эрүүл мэндийн асуудлаар бас их зовж байгаа шүү дээ. Одоо гадаадд монголчууд хилэн хаагдсан зовж байна. За дотооддоо ч гэсэн явж чадахгүй хоригдож байна. Тийм болохоор эндээс бол хүмүүс ямар ч байсан энэ буруу шийдвэрүүдийг өөрчлөлтүүлэх, хариуцлага тооцоолох ийм юмнууд хийж байгаа гэж би бодож байгаа шүү. Буруу шийдвэр гаргаж штэ улсын онцгой комисстэй хамаг юм хааж боолоо тий. Тэгэл ерөөсөө энэ хүмүүсийг чинь маш хүнд байдалд оруулж штэ. Чи наад захын л одоо өчигдөр тэр нэг нялх нойтон биетэй эмэгтэйг яаж хөөж чирж гаргаж байна тийм үү? Болохгүй штэ. За энэ 3 сая төгрөгөөр 3 сая төгрөг өгөхгүй болвол
чин зайлаарэ гээд нэг Хөвсгөл аймгийн иргэнийг хөгөө явуулсан байна л шүү дээ. Тэр хавдар судлалын үндэсний төвөөс. За тэгээ энэ гадаадд байгаа хүмүүсээ авахгүй шүү дээ. Маш олон хүмүүс гадаадад гацж шүү дээ. Тэр мөрөн дээр бол энэ улсын онцгой комисс шийдвэрүүдэд эргэж харж улсын онцгой комиссыг нэг арай өөр ажилтдаг хүмүүсээр бүрдүүлж тэгээ эрүүл мэндийн яамны удирдлага эдгээр буруу зүрх ажиллаж байгаа алдаа дутагд гаргасан тэр хүмүүсийг хариуцлага тооцоо солиод за тэгээд арай өөр менежментээр явах гэж бодож шүү дээ. Одоо вакцин байхгүй шүү дээ миний дөө. Тэ. Залуучууд тэрийг дэмжиж байгаа шүү гэнэ. За баярлалаа маяг. Дэмждэг шившэнд баярлалаа. Зураг авах гинэ. За зураг авах. За сайн байна уу. За ингээд бас нэг залуучууд зураг аваад байна энд тэ. Гурлаа. За гуруулаа ёо. Селфи ёо. За селфи. За боллоо. За зүгээр. За баярлалаа. Тэгээд ийм энд бол хүмүүс буух шинжгүй юм шүү. Би бас болох гээд байгаа юм болов. Хүмүүс бас орой болохоор яах юм бол гэсэн одоо ингээд ямар ч байсан 3 дахь цаг дээрээ зогсож байна. Тэгээд ямар ч байсан нэг тийм харьцаа гэсэн бодолтой хүн болоод бараг байхгүй юм байна. За баярлалаа. Хүмүүс ч одоо бас надтай зураг мураг авахулаад байна. За тэр нь ч яах вэ? Хамгийн гол нь та нар ард байгаа хүмүүсийг хараа. Ард бол бас овоо олон хүн байна. Тэгээ огцор гэж ашгараад байна. Тий. Энэ бас овоо их хүн байснаас үүдээ тэр лүгөө жаахан өтгөрж явах шиг байна. Нийлж явах шиг байна шүү. Тий. Энэ сквадрын талбай бол ер нь одоо дүүрэн үнэтэй байсан. Анх бол өглөө бол их өглөөг нь нэг 2:30 үед бол их цөөхөн хүн байсан. Нэг 200-300 хүн байсан болоод гэж би бодсон. Одоо бол нэг 4-5 мянган хүн болцсон юм шиг байна энд. За тэгээд тарж энтер зогсохоор займаагаа барихаар их олон хүн байдаг шүү дээ. Одоо ер нь тийшээгээ жахан нягтраад байгаа юм болов гэж би бодож шүү дээ. Нэг иймэрхүү л байна да. За монголчуудаа одоо хувиа бодож даваа шаарлуулж биед болоод болж гэнэ гэж бодож болохгүй шүү. Тэ. За сайн уу дүүнер. За ингээд бас миний таньдаг дүүнер мөнөр энэгээр ингээд яваад байгаа юм байна. Нөхөхийн бас энэ жагсааж явж байна шүү дээ. Залуучууд дуу хоолойгоо өргөхгүй болохгүй байна. Юу гэнэ? Залуучууд одоо ингээд бол маш зүв ингээд одоо бол энэ улсын онцгой комиссэнд ажиллаж чадахгүй байна. Тэгээ энэс болж маш их хүмүүс одоо хохирж байна. Тэгээд одоо энийг огцохыг бид шаардж байна. Энд бол ямар нэгэн зохион байгуулалтаа жагсаал цуглаа уриалсан юм бол байхгүй. Бүх хүмүүс зүрх сэтгэлээрээ ирж тэмцэж нэгдэж дуу хоолойгоо өргөж байна. Маш их баярлалаа. Залуучуудаагаа хараад бас огшж байна. Гүнээ ахтаас амжилт хүсье. За баярлалаа маяг. Ер нь тэгээ залуучуудаа бие биенээ дэмжиж гарч ирээд бас явсан дээр шүү. Эвт шаазга буг барина гэдэг үг байдаг шүү дээ тий. Тэгэхээр цөмөрөө ингээд эндээ сайхан нэгдээд гоё байвал уг зүгээр дээ тий. Энд бас болохгүй бүтэхгүй юм их вэ шүү. Тэр болгон дээр цөмөрөө чимээгүй суугаад байж болохгүй тий. Ямар ч байсан тэгэл энэ гадаадд байгаа монголчуудаа авчирмаар байна, бизнесээ нэмээр байна, орлогоо нэмээр байна, хөл хорой ийм юмнуудаа зогсоомоор байна тий. Ажил төрлөө хиймээр байна, хүмүүс өр зээлнээсээ гармаар байна, нөхөн олгоороо өгмөр байна. Ер нь тиймэрхүү юмнууд байна штэ, тий. Энэс тест дандаа ер нь залуучууд байна, тий. Ер нь голдууд нэг 80% залуучууд байна штэ, залуучуудаа. За ер нь жаахан хүүтрхэл тийшээ хандаж байна штэ нөхдөө. За тэгэл одоо эцсийн гартал гүрийн да. Тий, зогсон доо энд. Ах нь бол яриа л зогсоод гэсэн бодолтой л байгаа ер нь. Тий. Ингээл лайв хийгээл тий. Одоо энд л лайв хийж зогсохгүй юм бол одоо хаан зогсох юм тийм биз дээ. Гэртээ суугаад байлтай биш тий. Ингээл энийг хэлж ярьж байгаа дээрээ ингэж бодит байдлыг бас хүмүүс хүргэсэн дээ шүү дээ. Хүмүүс байна гэж харуулахгүй бол энэ нөгөө үндэсний телевиз янз бүрийн юмнууд чи энэгээр ирэхгүй байна шүү дээ. Энэ одоо 2-3 цаг болж яхад ирж болно шүү дээ. Тэ? Үндэсний телевиз нөгөө энэ баахан телевизнүүд байдаг шүү дээ. Ядахтаа үндэсний телевиз ирэх ёстой шүү дээ. Энэ ард иргэд ийм бодолтой байна, ингэж байна.
гэдгийг ирээ сурвалжлаа та нар яг юу хүсэж байгаа юм хинд ямар санал бодол байгаа гэж зогсож болно шүү дээ. Тэд нар мэднэр бол ирэхгүй шүү дээ. Бидний мөнгөөр салинждаг гэж байгаа шүү дээ. Тэр үндэсний телевиз чинь төсвөөс одоо хэдэн тэрбум төгрөг жилдээ авдаг. Тэр том байр маяр энэ одоо арида телевизийн байр чинь улсын байр шүү дээ. Тэгэхэд чи одоо нэгч тэндээс хүн ирэхгүй, энүүгээр явахгүй, бодит байдлыг сурвалжлахгүй ийм л байна шүү дээ. Бид нараа цалинжиж байгаа хүмүүс шүү дээ. Тэр үндэсний телевизийн удирдлагууд одоо зайлах хэрэгтэй шүү дээ. Үндэсний телевиз төлөв төлөх хэрэггүй шүү. Бидний мөнгөөр одоо ийм муухай юм хийж байгаа хүмүүс. Би тэгж л бодож байна. За ингээд энд бараг ингээ 3 цаг зогсож байна шүү ахын тий. Тэгээд бараг 2 цаг 30 минут лайв хийсэн. Тэгээ утас одоо батарейгүй болоод хөрөөд ингээд бас хүүтерхээр энэ iPhone ч бас жаахан эмзэг болчт юм байна шүү дээ. Ийм болсон шүү. Тэгээд нэг хэсэг утсаа жаахан дулаан болгож байж байгаа. Тэгээд ахын одоо үргэлжлүүлээд энэ лайв хийж гин шүү. За энд бол нэг 4-5 мянган хүн байна шүү. Тэрийг л би бас үзүүлж байгаа шүү. Бас огт ингээд хүн ирээгүй биш те. Залуучууд огт цуглаагүй биш те. Энэ бас хүч шүү те. Чамлахаар чанга гатдаг гэдэг шиг бас хүмүүс залуучууд ирсэн л байна. Тэ. Энийг бас үнэлэх хэрэгтэй. Тэ. Залуучуудаа бие бинийгээ дэмжих хэрэгтэй шүү. Энд анх ирж байгаа хүмүүс, энд одоо 3 цаг зогсож байгаа хүмүүс энэ төр бол бас зарим доороосоо даарж л байгаа бах тий. Хан жаахан бэлтгэл муутай гараад ирсэн л байна тий. Гэхдээ яах вэ? Одоо тэгээд гүрийн дээ өөр одоо арга байхгүй тий. Энэ дээр л одоо бас хэлж ярьж эндээ л байж ахгүй юм болвол тий өөр хаан зогсох юм тий. Энэ аль нэгэн нам одоо улс төрийн хүчний одоо зохион байгуулсан юм биш. Энэ зүгээр өстой жирийн ард иргэд залуучууд одоо энд хүсэл бодол юмаа хэлж ирж төр засагтаа харуулах гэж тэр хойно байгаа нөгөө саарл ордонд байгаа Монгол Улсын ерөнхий сайд, Монгол Улсын ерөнхийлөгч, их хурлын дарга гишүүд, сайд тэр одоо манай томчуудад та нар буруу юм хийгээд байна. Танаа доорх хүмүүс чинь буруу юм хийгээд байна гэдгийг бас хэлж ярьж үзүүлэх гэж энэ хүмүүс ирчээд байгаа, зогсчод байгаа шүү дээ. Энд түүнээс шинэ хүмүүс чинь өвлийн бас энэ хөөтөнд шүү дээ. Гэтэ харьцангуй өнөөдөр их гоё дулаахан өдөр байлаа. Тэг. Дулаахан өдөр байна те. Ингээд сайхан зогсож шүү дээ хүмүүс. Энд нь бас ингээ ахан бас далайд тусал нэмэргээд хүрээд ирчихсэн байж байна те. Харж л бай те. Юу болох нь вэ? Ингэсгээл амарч байсан нэг 4-5 мянган хүн ирчих шиг боллоо шүү энд. Одоо бас гадаад дотоод байгаа монголчууд энэ харж байгаа байх те. За би ямар ч байсан гадаадд байгаа монголчуудаа аваасаа, түргэн аваасаа гэж бодож байна. Тэрний төлөө бол би олон удаа дагуулсан шүү. Ерөөсөө баян хэлж ярьж байгаа шүү дээ. Гадаадд байгаа монголчуудаа авахгүй хилээ хаасан ийм харгас хэрцгий улс орон энэ дэлхийд байхгүй болсон шүү. Монгол хүндээ хилээ хаасан улс байхгүй шүү гэж би баян ярьж байгаа шүү те. Одоо ер нь гадаадд байгаа монголчуудын тэр баячуудын баян тарган одоо боломжтой хүмүүсүүд нь ихэнх нь ирдсэн шүү. Одоо бол өөрхийн тэнд амьдрал хөөсөн гинөө өстой хүний нутагт ажил хийж ядарч өдөрч байгаа тийм л нэг хүмүүс нь үлдсэн байгаа шүү. Бусд нь бол ирдсэн шүү. Тэгэхээр одоо энэ хоёр хил дээр одоо ачаа бараа овоорцсон монголч одоо янз бүрийн ачаа барааны одоо хомсдолд ороод байгаа гэж байна шүү дээ. Тэрийг одоо нээж ачаа бараагаа оруулмаар байна. Энэ бизнес орлого маш их тасалдаж штэ. Эднэрийг нэмэр байна. Энэ хөл хорой энэ юмнуудаа зогсоомоор байна. За тэгээд дээр нь нэмээд энэ хүмүүст нөхөн олгоор чухал шүү дээ. Одоо ингээд гавьяа ойголсон юм шиг хамаг юм хаачаад юу ч өгөхгүй хүмүүсийг ингээд одоо яа гэж байгаа мэдэхгүй энэ ажилгүй орлогогүй бизнесгүй өөрөндөө баригдсан дампуурсан хүмүүс их байна штэ. Одоо над руу одоо маш их хүмүүс бичдээ штэ. Гүндлээгөө одоо үнэхээр баларж байна, идэх хоол ундгүй болж байна.
Ёстой нөгөө таны санаачилсан хүүхдийн мөнгөөр л ам зогоож гин. За үнэхээр одоо бас өрөндөө баригдлаа, инглээ тэглээ аргагүй боллоо, ажил төрөл бүх юм зогссон гэд гомд мэдүүлээд тэгж байгаа хүмүүс маш их байна шүү дээ. Аргаа бараал тэгж байгаа бах тий. Тэгээ одоо тэр олон хүмүүс захиа өчөөд би одоо бүгдээрэнд нь хариу мариу өгч тэгж тусалж дэмжиж чадахгүй. Яг үнэндээ бол тэр төр засгийн хийх ажил нийт бид нар улсаараа бас нэг хөгжижээж энэ муухай юмнаас гарна. Зөв зүйтэй бодлогоор бид нар энэ муухай юмнаас гарна штэ тий. Тэрийг одоо гүн далаа гэдэг хүн би ганцаараа хийж чадахгүй. Надад тийм боломжч байхгүй. Ганц их хурлын гишүүн хийдэг ч юм биш. Эний чи одоо төр барьж байгаа олонх төр барьж байгаа тэр засаг тэрнийх нь одоо ерөнхий сайд ерөнхийлөгчөнд хийдэм штэ. За ингээд залуучуудаа дөхөөрөө яваараа энэ хүмүүс бол энэ харанхуй болж байгаа хүйтэн болж байгаа ч гэсэн бас энд ингээд гүрийгээд бас байцгааж юм шүү. Одоо сквадрын талбай дээр залуучууд байна шүү ингээд зогсож байна. Олон байна шүү энэ хүмүүс. Бас буухгүй байна. Энэ хүмүүсийн тоо багасаагүй байна шүү. Нэмэгдэж байна те. Хүмүүс нэмэгдэж байгаа юм байна шүү те. Хүмүүсээ энэ бас их чухал шүү те. Ах нь бол одоо энэ анхнаас нь энд дэмжиж намайг ирэхэд нэг 200 түн байсан баг. Амарч байсан би нэг 6-7 мянга болчихсоо л гэж бодож байна. Энэ сквадрын талбай бүр дүүрээсээ гэж бодож байна. Энэ одоо бол нэмэгдэж байна хүмүүс. За ах нь бол гөрий гэж бодож байгаа шүү энд. Тий. За ингээ шеэр хийгээрээ залуучуудаа бас нөгөө дагалдах хөлөө фоллоу гэдэг нь бас хийн шүү. Тий. За тэгээ ахыхаа пэйж мэйжийг бас сайхан юугаараа одоо юу гэдгийг дэмжиж яваараа залуучууд. Өнөөдөр ахыг чинь хийж байгаа энэ хүүтэнд анхнаас нь ирж зогссон дэмжиж байгаа энэ дэмжлэгийг бас та нар минь дэмжээрэй. Тий. Маск солих юм уу? За баярлалаа. Ингээ маск өгж байгаа юм байна. Маск соль гэж байна. Ах нь одоо энэ маск солиё доо. За ингээ яг би бас хүмүүсээс зайвараа зогсож байгаа тий. Ингээ гүрийгээ зогсож чинь шүү залуучуудаа хүйтэн байна. Тий. Яг одоо удаан зогсоход бол мэдгүй ахих нь хөл бол даарчин шүү яг нэг нөгөө хэлэхэд тий. Гарч даарж эхэлж байна. Тэгээ бусдаараа бол гайгүй байна. Хөлнөөсөө л их даарчин. Яг ийм жагсаа цуглаанд оролцсон гэж бодоогүй. Орноосоо өсөрж босоод одоо өдрийн 2 цагт уг нэг унтчихъя гэж бодож байсан хүн чинь өсөрж босоод шууд гараа давхиа төрөөд ирсэн. Яг л үнэндээ бол тийм л байна шүү. Тэгэхээр яг хаа гүрийнэ яг тий. Тийм ч амархан нохлогдохгүй шүү. За ингээд энд бол хүмүүс залуучууд бол энэ байна шүү. Буухгүй байна. Тэгээ эднэр бол юу яахгүй байна. Хүмүүс явахгүй байна шүү. Байгаад байна энэ бас энэ харанхуй болж байхад ингээ байгаад байх юм бас тий. Их сонио. Ямар ч гэсэн гүрийн залуучуудаар та нар ч гэсэн одоо бас ингээд юу ячиж болохгүй шүү. Шантарч болохгүй шүү. Тий. Төвчээр. Тий. Тэгээд одоо тэмцэл тий. Юунаас нь айдیں۔ Юу яхан байхгүй шүү. Юу юм? Халуун арцсан юм. За нэг дүүх бас халуун арц өгж яана хат нь. Баярлалаа. За ингээ халуун арцс нэг байгаад эндээ ингээ гүрийнэ одоо та нар минь те одоо харж байгаа хүмүүс одоо 3500 хүн харж байгаа юм байна шүү дээ те бас шеэр хийгээд бас нэг найз нөхдөд бас дуудаад энд бас тусдим болвол зүгээр байна шүү те одоо нэгэн нийтийн төлөө монголчууд бид нар хичээхгүй бол болохгүй юм шүү бас нэг амьдралын туршлагатай ахмад настай хүний хувьд хан бол бас ингээд залуучууд энд ирж байна гэж байна. Би бол монголчуудыгаа одоо бас тэмцээсээ зоригтой байгаасаа гэж бодож явдсан шүү. Ах нь бол зоригтой. Ах нь бол тэмцэнэ. Тийм болохоор одоо та нарыгаа зоригтой байгаа ч гэдэг. Энэ хүмүүс бас явахгүй юм шүү. Нэмэгдээд байгаа юм болов. Тэ.
гөрийн одоо ингээд харанхуй болтол байна да. Тэ. Эцсийн дуустал үзэн дээ. Маргааш яах юм бол тэ. Гэхдээ энэ одоо хэн нэгэн хүн энийг зохион байгуулаагүй. Хэн зохион байгуулсныг би мэдэхгүй. Мэйл ямар ч л байсан ах нь өнөөдөр өдрийн 2:15 үед Facebook нэгээд харсан чинь яг ингээд хэдэн хүмүүс цуглаж гэн ингээд тэгээ тэн дээр нэг лайв хийж байгаа залуугийн өмнө харсан чинь бас нэг 100-200 хүн харагдах шиг болсон шүү. Тэгээд ах нь ерөөсөө нэг унтчий гэж бодож исэн хүн чинь шууд машиндаа суугаад шууд наашаа давхиал ороод ирсэн шүү. Нэг магадгүй 2:40 мөч гээд би ирсэн байх те. Тэгээд ирэхэд болоод нэг 300-400 хүн байсан баха. Одоо бол нэг 4-5 мянган хүн байх шиг байна шүү энд. Тэ. Болж штэ тэ. Энэ хүмүүс одоо чухал шүү дээ. Ийм юмыг одоо алгасч болохгүй, алдаж болохгүй штэ монголчуудаа тэ. Би одоо ямар хүмүүс энд байгааг мэдэхгүй. Би хинтээ ч уулзаагүй ахна. Яг л энэ авто зогсоолын ойрхон ирээл яг энэ нэг газараа л ахын дороо зогсоол байж байгаа. Дунд нь нэг удаа утас минь унтарч тэ юу яасан шүү. Ахын нэг утсаа жаахан цэнгэлж бас жаахан халаасан. 20 минут болсон уу. Тэгэл одоо ахаад үргэлжлүүлээл ахын лайв хийж гин шүү тэ. Гол нь та нарын дэмжлэг хэрэгтэй байна залуучуудаа. Facebook-ийн найзуудаа монголчууд байна шүү энд тэ. Илээд олон мянган монголчууд байна шүү энд. Тэр л одоо их чухал байна. Би бол энд ах нь бас эднэртэйгээ хамт байж, дэм тос болж, далай тосол нэмэр гээд ингээ байж байгаа юм шүү. Тэ. Энэ хүмүүс явахгүй байна. Байж гин. Би бинэ хараад байгаад байна. Энд зохион байгуулаад тэгэн шүү, ингэн шүү гэж ярьж байгаа нэг ч хүн байхгүй шүү. Тэ. Би ч юу ч хэлэхгүй байгаа. Би зүгээр яг өстой дэм-дэндээ л бай гэж байж байгаа. Ах нь бол одоо өстой юуны төлөө энд зогсоод байгааг нь ч одоо мдээгүй л гарсан шүү. Тэ. Хамгийн гол нь ойлгомжтой. Энд бол энэ хүмүүс болохгүй байгаа юм зөндөө байгаа учраас энд хүмүүс ирсэн л байж байгаа. Үнэхээр одоо хүмүүс тэмцэхээр үзэхээр ийм цаг хугацаа болсон штэ. Арай дэндж байгаа штэ. Арай хэтэрхий харгас байгаа. Арай хэтэрхий их сүржгэнж байгаа. Арай хэтэрхий муухай юм хийж байгаа штэ. Тэр болгон дээр хон шиг номхон байгаад байж болохгүй штэ. Тийм болохоор хүмүүсийг ингээд гарч जैन үзэж जैन тэмцэж जैन гэж бодоод ахнаас дахиад ирсэн байхгүй юу? Ерөөсөө хойно тэгээд улсын онцгой комисс огтор гэж байгаа юм байна. Эрүүл мэндийн яамныхныг огцор гэж байгаа юм байна. Хариуцлага тооц гэж байгаа юм байна. Хилэнэ гэж байгаа юм байна. Гадаад байгаа монголчуудаа ав гэж байгаа юм байна. Орлого бизнес хаагаад байгаагаа зогсоо гэж байгаа юм байна. Иймэрхүү юм болж байгаа юм байна тий. Энийг л одоо ах нь бас мэдэж авлаа энд мөдөө. Үнэхээр энд бол одоо хүмүүс ингээд зогсоод байна тий. Би ч гэсэн энүүгээр ингээд бас талбайгаа эзлээл зогсож байна. Яахав та одоо ингээд ер нь уг нь бол олонний хүч оломгүй далай л гэдэг. Ингээд тэрийг л уг нь үзүүлэх ёстой байгаа юм шүү дээ. Олонний хүч оломгүй далай гэдэг юмыг. Тэгээ одоо үнэхээр олуулаа байж те. Үнэхээр оломгүй далай шиг тэр их хүчийг л энэ ард байгаа тэр тий. За гүндлээ ах бай. За тийм байна. За. За бас залуучууд блог лайв хийгээд байгаа юм байна лээ. Тий. Тэгэл тэрэндээ бас намайг оруулна тий. Селфи хийн, зураг авахулна. Надад ч бас мэнтлэн гар барина бас миний фэнүүд энүүгээр байна. За ах нь бол эндээ хөдлөхгүй байгаа нэг газараа л ерөнхийдөө эргэлдээл тий. Нэг олон хүн амтнтай нийлэхгүй, ойртохгүй, зай барьж байгаа би бас. Ах пив сурчлах байгаа ч гоё юм шүү хаа. За баярлалаа. За ингэсгээл байж энэ одоо залуучуудаа одоо яах ёстой юм
Та нар минь те. Бүгдээрээ одоо ингээд нэг хэсэг нь энд ингээ гараа зогссон нөгөөдөл нь юу хийгээд байна. Онцсон тэр хараа талбай малбай ийм л байна шүү дээ. За ёо. Уг нь тэрүүгээр овоод хүмүүс байсан юм да. Одоо нэг бол нягтраад байгаа юм уу? Юу болоод байгаа юм? Та бас бичиг цаасаа барьцсан л багч гэн. За ер нь одоо яаж байгаа юм бол доо хүмүүс. За баярлаа тэгэхээр. Зарим нь ч одоо дараад л ах шиг байна да хүмүүс. Хэвээ орой болохоор яхан жавар нэмэгдэж ах шиг байна тий. Гэтэ бас хүмүүс байна шүү, байна. Зогсоол энэ тэрүүгээр бол нэлээд өтгөн байна шүү ер нь тий. За яах вэ одоо ингээд байдал нөхцөл ийм байна гэдгийг л би харуулж байна хүмүүст. Хан бол ер нь. За ингээд дор бүрдээ бас шеэр хийгээрэй залуучуудаа. Тэгээд энд нэг иймэрхүү хүмүүс ингэж байгаа юм байна, тэмцэж байгаа юм байна, загсаж байгаа юм байна. Үзэл бодлоо илэрхийлж байгаа юм байна. Бас нэг 4-5 мянган монгол хүмүүс энд ирсэн юм байна гэдгийг бас та нар ойлгож аваарай. Тэгээ монголчууд ч бас тийм бүгдээрээ тийм хүлцэнгүй номхон хон шиг хүмүүс бас биш шүү гэдгийг бас үзүүлэх хэрэгтэй л дээ. За тэгээ би бол хамгийн их одоо гомдолтой байгаа юм юу гэхээр энэ Монголын үндэсний телевиз ариадаа гэдэг нэг Монголын ард түмнээс төсвөөс санхүүждэг, цалинждаг юмнууд одоо ерөөсөө ирэхгүй байгаад л үнэхээр муухай санагдаж байна наад зах нь. Энд бас хүмүүс ингэж जैन тэгж जैन гэдгийг бас за тэгээ. Маск авах. Маск таа. Тэг. За селфи идэж те. За баярлалаа. За ингээд залуучууд бас үрж селфи дээл байна надтай. Зүгээр яах сайхан. Зүгээр зогсож яхаар ингээд юу хийж юм шүү. За одоо бас гар мар даарч байна залуучуудаа. Тий. Энэ орой харанхууч болж юм шүү. Тий. Одоо гүрийнэ одоо эцсийн нүртэр бас зогсон доо тий. Шантахгүй тий. Дийлдэхгүй үзнэ. Айхан байхгүй. Монголчууд бол байна шүү энд бас байгаа л энэ хөрхий бас тий. Хэсэгтэй л байж байгаа юм байна хөрхий. За баярлалаа. За зүйтэй баярлалаа. За баярлалаа. Танихгүй байна уу дөө? Оо за. Манайхыг тэнд шахаа цагдаа наашаага. Тийм үү? Тэгээ манайхан нэвтрээд орцсон байна, дайраад орцсон. Хаашаа орцсон? Цаашаа цагдаа нааша шахаж ийн бидрийг. За. Одоо тэгвэл цаашаа орцсон. Оо тэгвэл явна шүү дээ араас нь. Бид нар хөөж ийн тар гээд цагдаа шахаад шүү дээ. Нөө тийм үү? Яасан гинэ? Тарах гээд ахгүй юу? Тийм үү? Тий. Тэгээ эндээс би шахаад надад нь одоо манайхан бүгдээрээ бөөнөө шахаа хойшоо орлоо. За. Шахаад тараах гээд байгаа юм уу? Оо за. Тэдний тэгээд дураар тарах ёстой юм уу тий? Тэдний дураар тарахгүй одоо манайхнаас яваа орцсон тий дээшээ гарч ийн. Тий. За. Одоо тэр хойно гоо. За. Зургийг гарлаад нэг хэрэг авч. Найз дараа. За ингээд энэ ахын вишгүй юу? хүмүүс тийшээ нөгөө яа. За син лайв үзээд ирлээ гэсэн хүмүүс их байна шүү тий. За хүмүүс ийшээ юу ячиж байгаа юм бэ? Энэ нөгөө ордон руу их ойртож очиж байгаа юм байна. За тэгээ ах нь бол хамгийн ард байгаа болохоор одоо ингээд араас нь явж байна шүү. Нөгөө хүмүүсийн араас. Нэг иймэрхүү юм байгаа юм байна шүү. За энэ нэг иймэрхүү юм болж байгаа юм байна. За хүмүүс ингэсэн байгаа юм шүү. За ах нэг сандал дээр гарчлаа. За энэ яг энэ талбайн яг энэ урт ороод ирж байгаа юм байна шүү хүмүүс. Тийм байгаа юм байна. Наа нэг иймэрхүү байгаа юм байна шүү.
За нэг байдал нөхцөл бол нэг иймэрхүү байгаа юм байна шүү. Огцор. За энэ хүмүүс тэнд очсон л огцор гэж байгаа юм байна шүү. Ах нь болоод хүмүүсийн урд яваагүй. Ах нь ард нь дагаа явж гинөө. Дэмжээд араас нь түлхээд ингээ явж гин шүү. Тэ. Энэ хүмүүс цагдаа нар цагдаа нар энэ хүмүүсийг тараах гэж оролцсон юм байна. Энэ талбайн одоо нэг өсөндөө хойд хэсэгт байсан хүмүүсийг. Тэгээд тэр хүмүүс нь тэгэхээр нь урдаас нь түрээд тэр Чингисийн өшөөний тийш түрээд очсон байгаа юм байна шүү. За ах нь бол одоо яг энэ юуны хажууд энэ Сүхбаатарын өшөөний хажуудалд нэг юм жижигхэн юм дээр зогссон байгаа шүү. За энэ ч одоо бас хүмүүс их байна шүү. 4-5 мянган хүн байна шүү. Тий. Бас тэгээд тийшээ нилээд очсон байна да. Тий. За селфинд орж ийн шүү би. За. За ингээд хүмүүс селфидэж байна тий. За ямар ч байсан ах нь ингээд энэ хүмүүстэй дэм болоод далаад тусал нэмэргээд нэгнийг нийтэн нэгнийг дэмжээ. За селфи битж байгаа залуучууд их байна шүү. Тэгээд адилхан селфидэл зогсоод байгаа шүү. Энэ хүмүүс огцор гээд бичиг бариад зогссон байна. Ер нь бас хүн болгоно л дотроо нэг бодолтой тий эсэргүүцэл юмаа илэрхийлэх гээд ирсэн байгаа юм байна. Энэ бас зөв шүү тий. Одоо болохгүй гэх юм байхгүй. Манай энэ юу гэдгийг нийгэм эдийн засагт бол ёстой 100 задгаа 60 хагархай гэдэг шиг юм байгаа нэрээ. Тийм болохоор энэ болохгүй бүтэхгүй юмнуудаа зас хариуцлага тооцох, бодлого юмаа өөрчлөх. За огцор гээл энэ залуучууд зөв шүү те. Ингэх нь ер нь зөв шүү дээ. За ашгүйдээ одоо бас хүмүүс ингээд те өөрсдийнхөө санаачлагаар хөдөлж байгаад бол би бас их баяртай байна те. Би бас монголчуудыгаа тэмцээсэй гэж хүсдэг. Тэмцсэн ард түмэн, зүтгэсэн ард түмэн, зоригтой ард түмэн, өөрийгөө хамгаалсан ард түмэн л одоо хөгждөг, юмд хүрдэг. Тэгээд энэ үнэхээр одоо бас надад бол одоо илүү сайхан таалагдж байна, сайхан болж байна тий. Энэ хүмүүс ер нь ингээд үзэх шинжтэй байна шүү. Тий. Шинж нь орцсон байна тий. Огцор гэдэг. Энэ ер нь одоо ингээд орой болж байна, харанхуй болж байна, хүйтэн болж байна. Явъя гэж бодож байгаа хүн ер нь байхгүй байх шиг байна шүү. Энэ тийшээ улмал нэмэгдээл, улмал очих гээл, улмал тийшээ саграал бас байж гин шүү энэ хүмүүс. Энэ бас их хүч шүү энэ. Тий. Одоо би тэндээс эхлээд явъя л да. Одоо магадгүй энэ ард байна шүү дээ энэ хүмүүс. За энэ Сүхбаатарын өшөө. За энэ Сүхбаатарын өшөөнөөс нь эхлээд ингээд ийшээ явлаа. Ингээд явлаа. Хүмүүс байна шүү энэ. Ингээд энэ хараа. Энэгээр бол нэлээд өтгөн байгаа тий. За тэгээд цаашаа яваад ийшээ. За энэ тий. За би бол ингээд ард түмнээ дагаад араас нь түшээд тулаад түлхээд далаад тусал нэмэр хүч нэмээд ингээд ахан зогсож байна. Одоо ингээд 3 цаг гаруй энэ зогсож байна шүү миний дүүнэр. Найзуудаа.
Сэтгэл шүү миний дүүнэр те. Хайх нь бол хүйтэн л байна те. Яг жаахан хүйтэн л болж байна шүү. Хөлмөл даарж энэ нөгөө хэлэхэд миний дөө. Нах нь одоо ийм нэг тийм мундаг ширэн арсан тийм готломсоогүй нэг нэмгэн оймстой тэгээд нэг жижигхэн нэг юутаа дөө нэг үстэй дөө юм шиг тийм готалтай гараад ирсэн юм уу? Харин ашгүй нэг ноолорон өмд дотор өмцсөн тэр болж байна. За гөрийнэ мэд өнөр төвчээр төсвөр те зориг бүгдийг ялдаг штэ. Одоо өөр арга байхгүй. Би явж болохгүй те. Ахан одоо энд ингээд энэ хүмүүстэй одоо дуустал үзэндээ тийм. Болж байна те. Оо. Юунаас? Яг би нөгөө мэдээлэл өгөх гээд байгаа хүмүүст. Тэгэхээр юм гарахгүй байгаа. Инхээр нөгөө юу яаж байгаа байхгүй юм уу? Бас нэг энэ олон хүн байгаа гэдэг нь харагдаад байгаа. Тэ. Тэгэхгүй болохоор хүмүүс нэг Талбай хоёрын замыг хаасан үнэ хатаны хэдээд тийш. Талбай хоёрын замыг хаасан байна. Оо тийм үү. Хөөш талбайн хоёр талын замыг хаацсан байна гинэ. Одоо ингэж оо тийм биш үү? Машин явахаа болчих. За тийм байна. Одоо хараа та нар хараараа энэ. Одоо энэ талбайн би одоо талбайн зүүн талыг харуулж байна. Зүүн талаар ерөөсөө явж байгаа машин нэгч байхгүй. За ёо. Машин байхгүй. За би энэ талбайн баруун талыг харууллаа. Явж байгаа машин нэгч байхгүй. Хоёр талын замыг хаацсан байна. Энэ тий. Хоёр талын зам хаасан байна. Тийм байна. За залуучуудаа талбайн дөрвөн талын замыг хаацсан байна шүү. Тийм байна. За залуучуудаа бас энэ одоо их л хааж боож байгаа юм байна л те. Тий. Өнөхөр машин явахгүй. Тий. Цагдаагийн машинууд л байна. Одоо энд чинь битүү тэр гэрэл насаа зогсож явах хэрэгтэй шүү дээ тэр. Одоо энэ юуны би одоо энэ баруун талын замыг харуулж байна эндээс. Нэг ч машин явахгүй. Тий. Цагдаа нарын машин л байна. За энэ талбайн зүүн талд нэг ч машин явахгүй. За ингээд одоо нааша явж байгаа унаа тэрэг бүх хүмүүсийг бүгдийг одоо хүн оруулахгүй ийм хийж байгаа юм байна. Тий. За хүний тоо бол энд одоо маш их нэмэгдэж байна. Одоо бол энд би нэг 5-6 мянга байсан түрүүн одоо энэ бол нэг 7-8 мянга болсон байх шүү. Хүмүүсийн тоо бол их нэмэгдэж байна. Тий. За ингээд энд одоо манай фэнүүд найз нар ингээд зураг мураг авахулж байна. За тиймэрхүү л байна шүү. За тэгээ. За ингээд. Сайн. Сайхан үлдчихэв. Хапла. За ингээд энэ хүмүүс селфидэл ингээд байна да. Заахоо. Энэ хоёр талын зам хаагаачих. Энэ одоо дарангуулж ш ер нь бол тий. Хоёр талын зам хаасан гэж хүмүүс гомдол мэдүүлээд байна. Зөв шүү дээ. Ямар ч байсан хоёр талын замыг бол хаасан байна. Ягаад гэхээр хүмүүс нааша машин засгийн таксинд сууж нааша яваад байгаа юм байна. Тэгээ хоёр талын зам хаацсан. Хоёр талын зам хаачгаад зам бүх юм тас зогсож байгаа юм байна. Тий. За ямар ч байсан ах нь бол эндээ гүрийнэ.